1942 оны 12 дугаар сарын 2-нд Chicago Pile 1 нэртэй ураны цөмийн хуваагдлын гинжин урвалыг жолоодох анхны төхөөрөмжийг физикч Энрико Ферми Америкийн нэгдсэн улсын Chicago хотод ажилуулжээ. Энэ явдлаас хойш Chicago Pile 1 дэлхийн түүхэнд анхны цөмийн реактор болон үлдсэн юм. Энэхүү хүн төрлөختөн анх удаагаа гинжин урвалыг амжилттай явуулж атомын эрин үеийн эхлэлийг тавьсан билээ. Цөмийн хурц хурыг амжилттай турсан тухай Англи улс руу Италийн чиглүүлэгч шинэ ертөнцид нэвтрэн орлоо гэсэн цахилгаан утас илгээж байлаа. Цөмийн хурц хурын туршилт амжилттай болсны дараагаар атомын бөмбөг үйлдвэрлэх Манхэттны төсөлд хэрэгжиж эхлэхэд шинжлэх ухааны зөвлөхөөр томилогдсон ажилласан юм. Шинжлэх ухааны өмнө байгуулсан гавьяаг нь үнэлж зуудах элементийг түүний нэрээр Ферми гэж нэрлэжээ. Энрико Ферми бол 20-р зууны агуу эрдэмтдийн нэг мөнөөс мөн бөгөөд туршигч онлын эрдэмтдийн ур чадварыг гарамгай хослуулснараа бүр ч илүү цуутай физикч юм. Амьдралынхаа хугацаанд 250 орчим эрдэм шинжилгээний бүтээл төрвжээ. 1979 оны 12-р сарын 3-нд Ираны засгийн газар Айтола Хоменик Иранд иргэн авчирч тэрээр Ираны лалын хувьсгалыг удирдах болжээ. Рохолла Мусави Хомени өнгөрсөн зууны эхээр Ираны алслагдсан нэгмүүжийн Хомен гэдэг хотод төрсөн. Тэр хотынхан суугаа газрынхаа нэрээр овгладаг байсан байж магадгүй. 4 настадаа шашны сургуульд шавлан сууж, 6 настагаасаа лалын шашны Коран сутрыг цээжилж, 12 жил суралцаад шашны дээд сургуульд элсжээ. Энэ бол лалын шашинд ямар ч оронд муулла хүний туулдаг юрийн зам ба. 1935 онд тэрээр Көм хотын тэргүүн лам болж, түүний шашны зэрэг Дэв Мяндаг ийнхүү тэртэ 1930-ад онд бэхжжээ. 1979 оны 1-р сарын 16-ны өдөр Иранд лалын хувьсгал ялснаар энэ улсын хөгжлийн түүхийг үндсээр нь эргүүлсэн юм. Эх орносо хөөгдөн олон жилийн турш гадаадд урагнаж байсан Айтола Хомени энэ хувьсгалыг удирдсан. Тухайн үедээ Америкийн нэгдсэн улсын нөлөөнд ороод байсан Ираны шиах түүний засгийн газрын эсрэг удаа дараалан тэмцэж байсан болохоор ийхүү эх орноос нь хөөж байжээ. Эх орноосо 4 хилийн чандад байх үедээ Хомени Европт дэгдээд байсан секс хувьсгалын үр нөлөөг ажиглахын зэрэгцээ Европ аажмаар Америкийн нөлөөнд автан өөрийн төрхөө алдаж байгааг харсан нь Америкийн нэгдсэн улсыг үзэн ядах үзлийг улам дээврэгсэн гэж судлаачид үздэг. Хоменийг цагаачилж байх зур Иранд оюутнуудын эсэргүүцлийн жагсаал газар авч Яванда төр захиргааны бүхий л байгууллагууд ажиллаа явуулж чадахгүй төрсэн байна. Аргагүй эрхэнд буулт хийхээс өөр замгүй болсон засгийн газарт жагсаалд оролцогчд хамгийн түрүүнд Хоменийг эргүүлж авчрах шаардлага тавьсан байна. Хомени нэх орондоо эргэж ирээд Америкийн эсрэг үзэлтэй ард олныг засгийн газрын эсрэг тэмцгийг уриалснаар анхандаа тайван замаар явагдаж байсан эсэргүүцлийн жагсаал цуглаан хувьсгал болон хувирсан юм. Үр дүнд нь төр эргэж Шейх Мухаммед Реза Пехлевийн Египт рүү зогтжээ. Хоменигээр удирдуулсан лалын шашны шийтурсгалын лам нар ийхүү Ираны засгийн эрхэнд гарсан нь лалын шашны зарчим үзэл бодол дээр тулгуурласан нийгэм байгуулахаар зорж Ираны нийгмийг бүхэлд нь өөрчилсөн юм. Ираны лалын хувьсгалын удирдагч энэ хүн 1970-1980-ад онд дэлхийн дахны анхаарлын яг төвд нь байлаа. Харин түүний улс төрийн зүтгэлтэн болсон замнал үзэл бодлын талаараа тэр бүр мэдэхгүй байв. Лалын фундаментализм, лалын ариун дайнчихад Хезболла хөдөлгөөний тухай хэвлэлд олонтаа мэдээлдэг боловч энэ бүхэн нь Ираны удирдагч асан Хомени нэртэй холбоотой болохыг хэн бүхэн мэддэггүй. Мэнсэн 54 оны 12-р сарын 4-нд анхны Бүүргэр Кинг ресторан нэгдэж нээлтийн үйл ажиллагааг ёстой зөвлөлдөр зохион байгуулжээ. 2013 оны байдлаар Бүүргэр Кинг ресторан дэлхийн 79 оронд 13,000 төжээ ресторан болон өргөцсөн байна. Компани үйл ажиллагаа анх 1953 онд Флорида мужийн Джексонвиллд эхэлжээ. Харин үүнээс жилийн дараа 1954 онд Миамид Абьюсор түргэн хоол үйлдвэрлэж зарах ресторанийг байгуулснараа сүлжээ ресторан болох замлаа эхлүүлсэн гэж үзэж болох юм а. Түргэн хоолны бизнесээрээ Америкийн нэгдсэн улсад 3-р харинд ордог Бүүргэр Кингийг Дэвид Эдгертон, Джеймс Макламур нар үүсгэн байгуулж Хаан Бүүргэр гэх нэрийг өгсөн түүхтэй.
Сүүлийн хагас зууны туршид Burger King дөрвөн томоохон байгууллагуудтай бизнесийн түнш болон хамтран ажиллах болжээ. Одоогийн байдлаар дэлхийн 79 орнд 13 мянган сүлжээ ресторана нэгээр байгаагийн 66% нь Америкийн нэгдсэн улсад байдаг байна. Арх согтууруулах ундаа үйлдвэрлэх, тээвэрлэх, борлуулах, импортлох хоригдсон хуурай хуулийг хүчингү болгож, архны хоригийг цоцолжээ. 1920 оны 1-р сарын 16-ны өдрөөс үндсэн хуулийн 18 дахь засвраар Америк нэгдсэн улсын нутаг дэвсгэрт арх согтууруулах ундаа үйлдвэрлэх, тээвэрлэх, борлуулах, импортлох хоригдсон хуурай хууль мөрдөгдөж эхлэв. Тэд арх согтууруулах ундааг ийхүү хориглох нь нийгмийн аюулгүй байдал, нэг журам, хууль ёс, шашин шүтлэгт даруй нийцнэ гэж үздсний зэрэгцээ. Дэлхийн 1-р дайнтай холбоотой үл үр тарайг нөөцлөх шаардлага гарсан тул хэмээн тайлбарлаж байна. 177,790 архны үйлдвэрийг хааж, орон дунд жүүл, лаазалсан мах, чихэр савангийн үйлдвэр болон хувиргаж тоноглов. Үнэхээр ч эхэндээ түүний нийгэмд очруулдаг сөрөг үзэгдлүүд эрс багсаж, хүмүүс баярлалтан хөөрч байла. Осол гимплийн тоо эрс зурж, гимт хэрэг буурч, хүн амын эдийн засгийн хэмнэлт өсөв. Гэвч удалгүй бараг хүмбэр спиртийн зүйлээр хоолоог норгох шалтак ирж эхэллээ. Өсвөр насныхан фермерүүд, бизнесменүүд, ажилчид, улс төрчид гээд бүгдээрээ л уухыг хүсэх болов. Хууль бус архны нууц үйлдвэрүүд цэцэглэн хөгжиж, Америк дорд өмнө байгаагүй зохион байгуулалттай гимт хэрэг, маф, эрс газар авлаа. Авилга дөртөөгөө төрийн албан хаагч бараг үлдсэн юм. Хүмүүс хууль бус нэрмэл архивыг ч голж эхэлсэн байна. 1933 оны 12-р сарын 5-ны өдөр үндсэн хуулийн 21-р засвраар уг хуулийн заалт хүчингүй болсон юм. 1865 оны 12-р сарын 6-нд Америкийн нэгдсэн улсын үндсэн хуульд 13-р засварыг баталгаажуулж хууль ёсны эрхийг хасуулсан боолуудыг чөлөөлж байгааг ерөнхийлөгч Авраам Линкольн тун хөглжээ. 1861-с 1865 оны хооронд муж улсуудын хоорондох дайн Америк нэгдсэн улсад гарсан эргэний дайн юм. Өмнөдийн болчлолыг устгаагүй 11 муж улс Америк нэгдсэн улсаас салан тусгаарлаж Америкийн холбооны улс байгуулснаа зарлжээ. Тэд Джефферсон Дэвисээр үдирдүүлэн Америк нэгдсэн улсын холбооны засгийн газрын эсрэг тулалдсан бөгөөд холбооны засгийн газрыг бүх чөлөөт муж улсууд болон хилийн боолчлол бүхий 5 муж улс дэмжиж байв. 1860 оны Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд Абрахам Линкольнор үдирдүүлсэн бүгд найрамдах нам боолчлолыг одоо байгаа муж улсуудаас цааш дэлгэрүүлэхин эсрэг сонгуулийн кампанит ажиллаа өрнүүлсэн. Энэ сонгуульд бүгд найрамдах нам ялсны дараа Линкольныг 1861 оны 3-р сарын 4-нд албаа хүлээж авахаас өмнө өмнөдийн 7 муж улс нэгдсэн улсаас салснаа тун хөглжээ. Засгийн эрхээ өгч авалцаж байгаа талууд хоёул энэхүү салан тусгаарлалтыг нэгдсэн улсын эсрэг болсон хэрэг гэж үзжээ. Америкийн иргэний дайн Америк нэгдсэн улсын түүхэндх хамгийн их цус урсгасан дайн болсон бөгөөд нийт 620 мянган цэрэг амиа алдаж тодорхойгүй тооны энгийн иргэд алагдсан юм. Дайны үр дүнд Америк нэгдсэн улсад боолчлолыг устгаж, нэгдсэн улсыг сэргээн байгуулж, холбооны засгийн газрын үүргийг бэхжүүлсэн. Америкийн иргэний дайн нийгэм, улс төр, эдийн засаг, арьс өнгөний асуудал Америк нэгдсэн улсын сэргээн босголтын үеийг бэхжүүлсэн бөгөөд 21-р зуунд ч нөлөөллөө үзүүлсэн байна. 1862 оны 9-р сарын 22-нд Линкольн Америк даяар боолчуудын эрх чөлөөг зарлаж, үндсэн хуульд өөрчлөлт оруулснаар 1865 онд боолчлол үүрд устгагдсан түүхтэй. 1941 оны 12-р сарын 7-нд Хавайн арлуудын хамгийн үзэсгэлэнтэй нь болох Сувдан иргэдээр байрлаж байсан Америк нэгдсэн улсын Тэнгисийн цэргийн бааз руу Японы цэргийн нисэх хүчин дайрсан. Оаху орол дээр байрлах усан флот нь Америк нэгдсэн улсын номхон далаа дах гол усан флот байжээ. 1941 оны 12-р сарын 7-нд Японы цэргийн хүчин Америк нэгдсэн улсын усан флотын номхон далаа дах гол хүчин байрлах Пёрл Харбор руу дайрснаар номхон далаа дах дайн эхэлсэн түүхтэй. Дайралтын үеэр Японы 350 бөмбөгдөгч нисэх онгоц гинтийн дайралт хийж байсан. Энэ үед Америкийн 2402 хүн амь өрөвдөж,
1282 хүн шархагдсан тоо баримт байдаг. Энэ явдлаас 3 жилийн дараа 1944 оны 11-р сарын 24-нд Америкийн нэгдсэн улсын B-29 хэмээх бөмбөгч хөлөг онгоц Японы эзлэн түрмгийн эсрэг үйл ажиллагаа явуулж, тухайн үедээ Японы хүнд ажилт дүүрийн хотууд олж байсан. Хирошима болон Нагасаки дээр Сайпан хэмээх атомын бөмбөг хайж олон мянган хүнийг үл олноор устгасан. Энэ үйлдэлээ Америкийн нэгдсэн улс илэрхийлэхдээ Америкийн сувдан эргэрүү довтолж, Номхон далайн хамгийн томд тооцогдож байсан усан флотыг сүрүүлсний эсрэг үйл ажиллагаа хэмээн тодорхойлсон байдаг. Мэнсүнзунайоны 12-р сарын 8-нд дуучин ай зохогч Джон Леннон өөрийн амьдарч байсан орон сууцны барилгад Марк Дэвид Чепмен гэгчд буудуулан нас баржээ. Английн рок хөгжимчин дуучин ай зохогч болон дэлхийн инх таймныг дэмжигч байсан бөгөөд Битлес хамтлагийн гишүүн болон үүсгэн байгуулагчдын нэг болсноор дэлхийд даяар нэр алдарт хүрч чадсан юм. Хамтлагийн гишүүн Пол Маккартнитэй нийлж дуу бичиж байсан нь 20-р зууны шилдэг ай дуу бичих хамтрагчд болоход хүргэсэн ба түүгээр зогсохгүй рок н роллын түүхэндх хамгийн нэр алдартай дуунуудыг бичжээ. Леннон зөвхөн дуу хөгжмөөр зогсохгүй ном, кино, дэлхийн инх тайвны гээд олон салбарт өөрийнхөө нэрийг бичиж үлдээжээ. 1970 онд алдарт Битлес хамтлаг тарсны дараа Леннон ганцаараа уран бүтээлээ төрүүлж өөрийн байр сууриа цааш авч явсан хэдий ч удалгүй эцгийн үргээ биелүүлэхээр уран бүтээлээсээ хэсэг хөндөрчээ. Хэсэг хугацааны дараа Леннон дахин уран бүтээл төрүүлэхээр Дабл Фантази цомог гаргасан ч цомог худалдаанд гарснаас хойш 1 сарын дараа буюу 1980 оны 12-р сарын 8-нд Марк Дэвид Чепмен гэгчд буудуулан нас баржээ. Гэсэн хэдий ч Дабл Фантази цомог 1981 онд хөгжмийн дээд чанал болох Гримигээс оны шилдэг цомгийн шагналыг авч чадсан. Алуурчин Чепмен өөрийн үүдсэн гэмт хэргийг тайлбарлахдаа Леннонийг Битлес хамтлагийг орхих болсонд маш ихээр дургуутсан гэж тайлбарласан байна.